За, hi guys, бүгдээрээ сайн уу? Тэгээд өнөөдөр зүйл болохоор Pepper the Giant Purple Dog гэж тоглоом тоглох гэж байна. За, тэгэхээр эхэлцгээе. Тэгээд ямар ч сан тоглоом дотор тоглоом тоглох юм шиг байна. Яаж суух вэ? Can I sit down, please? Can I? Яаж суух юм бэ? Oh my god. Юун тоглоом тоглох вэ? Сандал дээрээ сууж чадахгүй байна. Ямар гоё нийх яга өрөө гэ тий. Миний өрөө бас юм амар. Нийх ааш юу нь бол. Окей. Цоочтой. За, энэ онгорхой алга байхгүй байна. Ямар том байсан бэ те? Фу. Damn. Pepper. Hi, Pepper. Тэр нэр ямар аварга юм бэ те? Гадуур явъя. Чи одоо манай гэрийн гадаа юу хийж байгаа юм бэ? Hello and welcome to Pepper the Giant Purple Dog. Hello, hello. I'm Oscar. Hello, Oscar. Around Pepper тоолынхоо мартаа Pepper байнга үлсдээ шүү. Үлсчихдээ шүү л гэж байна. Одоо миний нохоо юм уу энэ саяны Оскарын нохоо юм уу? Харин миний нохоо надаас л мэдэх гээд юм шүү. Ямар гоё ягаан байшин гоо тий. Нар нь гоё юм байна, тэнгэр нь гоё юм байна, үүл нь хүртэл ягаан юм байна. Вау, супермаркет дэлгүүр байна. Pepper тоол авч өгөөрэй гэд байсан. Эндээс л авах юм шүү. Гэтэ ямар ямар шинэ хоосон дэлгүүр вэ? Хооны хоол байна. Оу. 65 зоостой вижиж авах юм байна. Зоос анаас болох юм бол. О, тэргээр зоос харагдаад байна шүү дээ. Тэднийг л авах хэрэгтэй юм шиг байна. Йоо. Юу энэ булш юм уу те? Oh my god. Зүгээр ингээд тооныхоо ард ингээд оршуулсан газартай байх нь зүгээр үү те? Йоо. Би чи яхасаа хөгжим зогсож юу? Өгтөө ардаа оршуулсан газартай мэдрэл мутанаас. Зоос авчи. Йоо, яагаад хөгжим зогсоод байгаа юм бэ? Хөгжим зогсооч чи яагаад тийш. Йоо, та нар тэр хүлээх харж байна уу дэг? Ой ой ой, ямар царай муутай залуу вэ? Йоо, өө, хайччуу. За за, зоос авъё. Энийг гарч ирэхээр тэр ард нь явж исэн ай май байхгүй болж чадах юм. Йоо, what the fuck? Өө, саяны хачин хар юмнаас ингээд харцаа салгагаар ирж наваа алаад байгаа юм шүү дээ. Хаана вэ? Хөгжим зогсцоо одоо энд л ах хэвтэй. Өө, тэнд биш. Өмнө. Чам руу ойртуулаас чи намайг алчих уу? Хм? Хм? Хм. За жа, ай ингээд яваад тэгэхээр гайгүй байхгүй. Тэг хөгжим зогсчоор л намайг алчаадах юм. Oh my god, хүн байна. Hello. Excuse me, sir. Hello. Их ч юм уу? Get that dog of yours. Чи нохоо хаанаас авсан юм бэ? Чамд ямар матай юм бэ гэж одоо хүн ирээд сайн байна уу мэн үү гэж чи урдаас нохоо яриад тах юм. Тэд нар ч юу миний нохоо ямар хамаа байна. Тэр нь хамаатай л да, ингээд гэрийнх нь хажууд ийм аимшигтай том нохоод иж байдаг хүн байхаар чинь бол сонь санагдана л да. Сайн уу ананараа. Stop here. Oh. Бид нар энд гацсан л гинэ. Hello. How are you today? Oh, thank you. I'm good. How are you? Йоо, ямар гоё юм бэ? Энэ шар самстай ихчл надаас өнөөдөр хэр байна гэж асуулаа. Бас нь бүгдээрээ л сонь сонь юм яриад ах юм. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? How much food does it take to feed that pet of yours? She is so tall. Юу вэ чи шим явуулав чи миний нохоо чи эрэхтэй биш юм уу? You have quite the big purple dog. За за, эднэртэй уус юм ярихгүй мэн үү? Юм ярихээр урдаас миний нохооны талаар ярьдаг. Боллоо, эднэртэй юм яриха. За за, ер нь явж нөө оршуулгын газараас хэдэн зоосоо цуглуулъя дөө. Угаасаа зоосгүй бол Pepper тоол авч өгч чадахгүй. Миний жуулцаг өлс чинь. Ийш орж ирэхээр л ард явж байгаа энэ хөөрхөн гоё намуухан ай май байхгүй болж молоод гачин болоод байгаа юм да. Гэл зоосоо авчаал тэгэл өө тэр зоос ямар ямар хол байна, намайг ирээд алчих юм шиг байна уу. Зөө зөө, зоос авч. Hello, my зоос. Чамайг авахгүй ч би одоо. Ха, ёо, ядаргаатай юм би. Би одоо тэр хачин хар юмыг одоо харахгүй байсараа өнгөрөөчөд байгаа юм бах таа. Би одоо 15 зоос авахгүй ч 15 удаа өгөх юм аашийн. Хаана нүлбисэн юм? Хаана на? Өө өө. Oh my god. Яг зоос авчаал явчих. Өө shit. Харцаас алах юм бол үхнэ гэдэг байгаа сте тий. Ийм гачин stalker юмнууд хөлөөсөө биш. Үү зоос. Одоо намайг яг алчнаа үл бичээд. Хаана? Байхгүй. Oh my god, Pepper. Хаана? Оо. Амар амар ойрхон юм бэ. Мөнгөө л авмаар. Ой, ойртсон наа чи өө ёо зүгээр гараа өө. Чи ямар аим шин царайтай юм бэ? Одоо нэг зос дутуу, нэг зос хаана вэ? Оо, тэнд биш. Оо, е е е. Зос авчи, зос авчи. Yes. Өө, нэг 15 зос авах гэж ёо. За юм storybook мөх болоо явчих. Би шууд энэ сийн алгаслаа уучлаарай. Okay, миний сайхан өрөө. Pepper явж хоол авчир гинэ. Дэлгүүр явж Pepper тоол авчирцгаая. Pepper. Анаа тоолоо дэрээ зөө. Хүлээж вэ. Энэ одоо манай байшингийн урд байнга зогсож байгаа гэр оронгүй юм а хийшин. Шуун нисч байна. Дэлгүүр орцгоё, дэлгүүр орцгоё, дэлгүүр орцгоё. Дэлгүүр орцгоё. Энэ тавир дээр угаасаа ганцхан л нохооны хоол байна угаас. Okay, би аваа гарлаа шүү. Pepper анаа нэрлээ. Олет. Оо. Зөө ёо алт юм манай нохой ч бүр ингээд хутаж мусдаг ч юм зүгээр шууд урдаас ярьчих юм биш үү? Пепперийн баасыг түүгнэ. Ёо би амьдралтаа үхрийн баас цэвэрлж үзсэн юм байна. Нохойны баас л цэвэрлж үзээгүй. А үзсэн юм байна уу? Ёо энэ бас хин нэгний булшил ах та. За 5 бааснаас 3 баасыг олчлоо. Үн дүү. За 4 баас. Нэг баас нь хаана вэ? Ой ямар хоёрын хооронд юм бэ? Нэг баасын заавал орж авах юм байна. Шууд үсрээд орж болохгүй юм байна. Айгу. Аа. Өө. Анжих. За Pepper-тэй яргинэ. Хойлоод юу ярих вэ? We actually don't have any more dog food. Big oversight by the developers. Үн чи ямар өвчтэй залуу вэ? Зүгээр хөршигээ алж ир гиндэ. Чи өөрөө идүүлмээргүй юм бол явж хөршигээ аал гинэ. Ям балиар амт бэ. Гэхдээ би ч гэсэн өлсөөд л байна л та. Ой түлхүүр маань нисээ явчих юм уу? Аа. За random puzzle илүүлэх болов явцсан. Puzzle. За энэ бол эвгүй болцсон энэ одоо. А бум. Байн. Гарыг. Хав арга болсон байна. Ой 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 ингэж харж марах юм уу юу вэ? Очих гэж за өө. Очиж Pepper-тэй ярилцсан нэ. Ямар амар харахгүй юм бэ? Ингэж ч одоо унтраалга байдаг юм уу? Pepper. Welcome back. Hope it wasn't too difficult. Now, here's the fun part. I need you to go to Oscar's house and kill him for me. Йоо, what the fuck? Оскарын гэрлээ очиод Оскарыг ал гинэ. За тэгэхээр Оскарын гэр хаана юм бэ? Бүгдээрээ ив ижлэгийн ягаан байшингууд байгаа даа зү. Оскар цоочтой байна. Бас цоочтой байна. Оо юу вэ? Аа, Оскар ирж байна. Одоо зүгээр юм ирж байгаа юм шиг үү ажилласаа. За зэдвэл одоо гараашаар нурах юм байна л та. Воо, сүх үү энэ? Асуух биш юм шиг байна. Яна айлын гэрт ингэ зөвшөөрлгүй орж үзээгүй ш. Бачи шүршүр дуурайд байна. Оскар шүршүрт орж байгаа юм бах та. Үн та цоочтой юм байна. Okay. Ямар ч гэр бүлийн зураг энэ төр байхгүй бодвол Оскар single юм шиг байна. Вау, бас маш аяга маягаа гоочтой бас цэвэрхэн залуу байна уу? Зөөд жоохон гунигтай л юм тий. Оскарыг алах болчлоо. Оскар хаана юм бол Өө гэр нь гэтээ ингэж болоо юм уу? Манай гэр бол Оскарынхаас нөө. Oh shit. Oh my god. Яна. Одоо шууд ингэ алчих юм бах та. Kill Оскар гинэ. Шууд алчих юм уу би? Oh shit. I know, I should have expected it to be me. Been a long time coming. I just hope you know what you've signed up for, pal. Do the honors. At Чи ямар олон юм ярьд юм бэ? За, өстой уучлаарай миний төвчээргүй занг. Уг нь бас нэг сүүлийн үг мөгийг бүрэн сонсчвол гоё л ах байсан баг. Okay, basement руу явна. Ямар ямар харанхуй юм бэ? Тэгээ Оскар угаасаа өөрийгөө өхөн гэдгийг мэдчихсэн бох уу? Яна хаалга хаагүй гарсан юм бах та би. Хаалга хаачгүй. Аггүй болдгоо мэн. Манай зөөр. Damn, ямар харанхуй юм бэ? Өө ийшээ орсон чинь гинт Stranger Things-ийн доод хорлоо бууж байгаа юм санагдчихлаа. Оо. Одоо ингээд мэдвэл Оскарыг бяцалж байна. Ингээд болчихж байгаа юм уу? Oh shit. Эн чинь нөгөө нэг өглөө дэлгүүрээс авсан нохооны хоол шүү дээ. Oh my god. Өглөө дэлгүүрээс энэ нохооны хоолыг чи 15 ширхэг зоосоор авсан шүү дээ. Oh my god. Эднэр тэр анхнаасаа л хүн байсан юм уу тий? Тэгээ ер нь бол нэг хуршигөө ингээл 15 зоосоор л зарчиж байгаа юм биш үү дэлгүүртээ. А good boy гэж нааж ин хөө би эзэн чи өө. Би good boy гэж хэлэх хэрэгтэй юм аа тий. Яагаад ингэж заан байлаа нэг тийм тамшаал шүлстэж идээд байгаа юм бол. Cute game. Where are you going? Харж унтъё. Don't leave me. Өө. За тэ нэг иймэрхүү байлаа тэгээд өнөө маргаашгүй наадам болох чинь тэгээ бүгдээрээ сайхан наадамлцгаагаарай. Тэг мэдээж лайк дарахаа бас subscribe хийхээ мартчихгүй шүү. Нэрээ тэгээд хонхон дээр бас дарах нь айгүй чухал юм бэлээ. Тийм тэгэхээр хонхон дээр бас дарахаа мартчихгүй шүү. Тэгэхээр bye bye.